Түргий. За энэ зээлийг бол авах ёстой. Энэ бол одоо энэ танхимд орж ирчээд гинэ тухайн орсон юм шиг одоо хүүгийн тоодоггүй, хугацаагийн тоодоггүй, өндөр хүүтэй бонд авдаг ийм хүмүүсийн авдаг байсан зээлээс тэс өөр зээлээ. Хамгийн бага хүүтэй, урт хугацаатай биднэрт яг одоо байгаа хэрэгцээтэй зээл. Жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих, ажлын байрыг дэмжих, ажлын байраа хадгалах, энэ хүнд эдийн засгийн ирж байгаа одоо цохилтыг давж гаргахад манай улс үлдээ дэлхийн бүх улс орнууд бүгдээрээ зээл авчныг давж гаргадаг. Тэгэхээр энэ зээлийг бол авах ёстой. Энийг хамгийн гол нь та Хүрлбаатар сайдын ил тод зориултын дагуу зөв зарцуулах тал дээр нь анхаарч ажиллаарай гэж хэлдэг. Ер нь бол сая ингээд энэ их хурл өмнө сууж исэн ч юм уу одоо энэ засаг төр барьж исэн зарим хүмүүсийг хэлж байгааг харахад бол өмнөөс нь иччихэж шүү. Годмонд гараад одоо ард түмний өмч гэж оюу толгой 34%-ийг авах ёстой гэж орилчоод өнөөдөр тэр бол буруу гэж зогсож байгаа хүн энийг шүүмжлээ сууж байна. За Чингис Самура Димсом гэдэг одоо хүү хугацаагийн одоо манай ирээдүйн үр хүүхэд төлнө гэдэг ичгчгүй яриа сууж исэн хүний бичлэг нь сошиалор дүр явж байхад л одоо энэ зээл болохгүй ч гэдэг юм уу тийм маягаар юм яриа сууж байгаа хүмүүсээс итэл санаа зовоо. Ер нь бол та бүгдийн үүсгэсэн энэ үр төлбөрийг энэ өнгөрсөн 4 жил төлөөл хүүг нь 2 дахин бууруулаад явж байгаа бүгдээр харж байгаа шүү дээ. Зөв юм дээр улс төржөөд одоо буруу юм дээр болчих хэрэгтэй шүү дээ та хүмүүс. Энэ зээлийг дэмжиж байна. Тэгээд ил тод энэ ажлын байрыг хамгаалах энэ ковидын үед энэ ард иргэдээ сайн сайхан байлгах тал дээр нь анхаарч зарцуулаарай гэж захиа баярлалаа. Одоо бол нэг 2 тэрбум Америк долларын үлдэгдэл зээл байна. Энэ 2 тэрбум Америк долларыг яаж төлөе гэж энэ зээлийг авахтай хуваар хийсэн гэхээр энэ хуудас дээр байгаа энэ графикаар төлөе гэсэн. Энэ бол одоо үе үеийн засгийн газар их хурл яриад энэ зээлийг аваад төлөх графика тохироод явж байгаа гэсэн. Энэгээр үзэх юм бол одоо энэ хэдэн оноос эхэлж 2013 онд төлөх мөнгө бол нэг 90 сая Америк доллар. Ингээ жилдээ 90 сая ингээ явсаар байгаад хамгийн ихний нэг хэд болж байгаа 140 сая Америк доллар 2020 оны үед бол хамгийн ихийг төлнө. Тэрнээс хойш ингээ буун буусаар байгаад 2050 он гэхэд хэрвээ нэмж зээл авахгүй л ингэ тусчих.